санаа та бүхэн. Цагийн үйлс бол нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдөр манай нэвтрүүлгийн зочноор Монгол улсын их хурлын дарга Зандан Шатар өргөдөж манай нэвтрүүлэг танхимд ирсэн байна. Юуны өмнө цаг заваа гаргаад ирсэн танд баярлалаа. Ер нь бол ярих сэдв маш их байна. Ягаад гэвэл улсын их хурлын хаврын чуулган зүгээр нэг хаврын биш сүүлийн хаврын чуулган 76 гишүүнтэй улсын их хурлын хамгийн сүүлийн чуулган гэдэг ингээд нэг хууц хааж байгаа ч юм шиг нэг тийм чуулган болоод улсын их хурл маань дуусах гэж байна л да. Тэгэхээр энэ яриаг эхлэхийн өмнө би нэг өөр асуулт явах гэсэн. Ягаад гэвэл сонгуулийн жил эхлээд нэг удаагүй хаха та нэг чуулганы хуралдаанаа эхлэхдээ нэг 2 минут өрөхгүй хугацаанд нэг юм ярьсан байхгүй юу? Гишүүд чуулганы хуралдаанд төвтэй оролцсноо. Зарим нэг гишүүд энэ чөлөө зөвшөөрөл авахгүйгээр гадаад дотоод явж чуулганы болон байнгын ороодын хуралдааныг саатуулах асуудлыг олон нийтэд мэдээлэн шүү. Тэгэхээр ерөөсөө өнөөдрийн энэ 76 гишүүнтэй чуулганы хууль бүтээх процесс гэж хэлээ л да. Би ягаад тэгэж хэлсэн юм хэлээ. Law making process гэж яриад байгаа шүү дээ, тий? Оросоор законотворчлсооч гэж яриад. А манайх хууль тогтоох гэж яриад байдаг. Хууль тогтоох уу, хууль бүтээх үү? Та энэ дээр ихний асуулт тавилаач. За, ховрын отхон чуулганы нэгцэнтэй холбогдуулаад тантай уулзаж санал бодлоо ярих болцоо олж байгаа байх тавина. Би бас нэг ярилцлага өгөөд байдгүй. Отхон чуулганы талаар ярих болж байна. Яг уу үндсэн хуулинд хууль тогтоох гэж заас учраас тэр хууль зүйн нэр томьёог хэлснээр нь хэлж тад заншилсан. Ер нь law making legislative гэдэг олон янзаар хэлнэ л дээ. Законодательство, законотворчество гэдэг хууль бүтээх, хууль хийх, хууль тогтоох гэдэг нь арай хүндтгэлийн нэр томьёо бөгөөд 1924 оны үндсэн хуулиас эхлээд хэвшил болж тогтсон нэр томьёо учраас хууль тогтоох гэдгээр хууль тогтоомж, хууль тогтоох гэдгээр тогтсон хэв ёс гэдэг утгаараа манай зан заншлын хууль буюу одоо нэг их засаг хуулиас ахуулаад зан заншлын хууль манай нэр томьёо нэрсийн нэр томьёо. Тийм утгаараа явж байна. За гишүүдийн маань та сонгуулийн жил эхэллээ гэхлээр энэ жилийн одоо ерөөсө сонгуул ердөө хэдэн сарын дараа бол да. Энэ бас л том онцлог шүү дээ, тийм ээ. Тэгэхээр гишүүдийн оролцоо энэ парламент тэд бол одоо миний сонсноор бол 1500 гаруй хууль тэр дотроос 90 чахам хууль нь анхдагч хууль байлаа гэж энэ төр тэгж байгаа байхгүй. Энэ дээр та ер нь гишүүдийн оролцоо ямар байсан гэж бодсон? Заримдаа бид нар харахаар жоохон цөөхөн гишүүд суудсан ч байх шиг л харагдах юм. Ер нь энэ парламент бол тодорхой хэмжээ шинчиллийн парламент болж чадсан гэж дүгжиж байна. Ягаад гэвэл алдаатай оноотой ч гэсэн ковидын цар тахлын дайн байдлантай үед энэ хүнд бэрх үеийг давсан сайн энэ 1500 гаруй хууль тогтоомж заа тэгээ хян шалгалтын сонсгол цоош нь иргэцэн шинжилүүд гэж хэлсэн. Тэгм учраас иргэцэн шинжил хийсэн, эдийн засгийн шинжил хийсэн, хүний хөгжлийн шинжил, нийгмийн бодлогын шинжил гэж байгаа юм. Гурван багц шинжилгээ хийсэн. Энийг задлаад ярил маш олон хууль болно. Гэхдээ таны хэсгээр одоо хууль хийхчил гэж ярилтай байж хууль тогтоох энэ процесс өөрөө ард түмний санал бодлоор дэлгүүрсэн байх нэгдэх зарчмыг бид хатуур мөрдүүлж чадсан. Энэ парламент хамгийн өнгөрсөн парламентуудаар харьцуулах нь хамгийн одоо цаг барьдаг парламент хурууны хээгээр санал өгдөг болсноос ахуулаад өмнө ингээд парламентын дундч чуулга эхэлдэг хугацаа нэг цаг хоцрогдлоо. Гишүүдийн тасалдал хоцрогдол маш өндөр байсан бол хурууны хээгээр бүтэгдэг ус. Одоо хуучин та бас ажиллаж байсан үдчилсэн байх. Хүний картыг хийгээл хүний өмнөс дараал төгөлдөр хуурдна гэдэг нэр томьёо хүртэл гарсан 8 7 8 гишүүд сууж байгаа хууль баталж байсан. Ийм тохиолдлууд байсан бол одоо зөвхөн хурууны хээгээр санал өгдөг. Хурууны хээгээр эрсэл бүртгүүлдэг. Энэ бол эрс ажилласан цагтаа яс эхэлдэг сахилгын хариуцлагын үед жигдэрсэн хүний өрөнгөөс шалгадаг, байцааддаг, нээлттэй сонсгол хийдэг, ард түмний мэдэх хэрэгийг хангадаг энэ олон өөрчлөлтийг хийж чадсан. Мэдээж алдаа оноо байдаг. Дэлхийд даяар парламент шүүх хоёр тийм сайн нэртэй байдгүй. Гэхдээ өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол энэ авилгалтай тэмцэх тэмцээний чуулган хэллээ. Авилгалтай тэмцэх хэрэгцүү шинжилгээг бий болголоо. Ард түмний мэдэх хэрэгийг хангасан нээлттэй сонсгол хийдэг зарчим тогтоолоо. Энийг зөвсөр хөдөлгөөн гэж байгаа юм. Одоо ардын иншил хорог байгуулаач гэдэг зүйлтэх арчил зүйлтэх санал суулгаар иргэд санал тавиад гэсэн юм тийм болохоо олж ийна гэдэг. Үнэхээр ард түмний мэдрэмж арчлын мэдрэмж бид тийм агуу. Тэрнийг бид тусгаж яваад ардын иншил хороо бол хуучин байсан системийн зүйл учраас боломжгүй юм. Харин дэлхийн нийтийн дуршлаг бол энэ хэн шалгалтын мөрдийн шалгах хороо Францын үндсэн хуулиас авсан. Үндсэн хуулинд ийм өөрчлөлт орулсан. Эний дагуу мөрдийн шалгах хороо гэж байгуулах хэн шалгалтын хуулийг баталсан. Яг уу манайхан мөрдөх гэдэг үгнээс айдаг учраас хян шалгалтын төр ороо бол гацж гац батлагдсан. Энийн үр дүнд маш олон сонсголууд хийгдэж хян шалгалтын ажлыг олон жил бөхширсэн ужирсан юм нээлттэй зад болгосон. Ил болгосон.
Энэ парламент зөвхөн гэж одоо энэ асуудал толбогдсон парламент биш. Харин 30 жил далд байсан юм ил гаргасан учраас өнөөдөр ингээд бүгдээрээ баабаар гэж байгаа. Гэхдээ энүүгээр түүхэл үлдэнэ гэж бодож байна. Тэгм учраас парламентийн энэ хэрэгцүүлэн шинжилгээ зөвхөн хууль тогтоогчд биш. Хууль тогтоохоос гадна хуулийг хэн шалгадаг? Хууль үйлдвэрлэлээдэг, үйлдвэрлэлээдэг, бүтээгэлээдэг. А тэгэл тэрнийхээ хэн шалгалт, хуулийнхаа хэрэгжилтийг хэн шалгадаг гэж хаягдсан байсныг энэ хэрэгцүүлэн шинжилгээ хийж чадсан. Одоо цаашдаа бол ер нь айхгүй ч гэсэн ичдэг болсон. Дарга зэрэггүй бүгдийн дууддаг, асуудаг, шалгадаг болсон. Энэ бүх хэрэгцүүлэн шинжилгээний үрэнд бол бид хэрэгцүүлэн томоохон шинжилгээ хийсэн. Эдийн засгийн шинжил бол банкны реформ, хөрөнгийн биржийн реформ, хөрөнгийн зах зээлийн реформ, эдийн засгийн том реформ, аж ахуйн хөлөөд хийж чадсан. Энийн үр дүн бодтой гарч байна. Энийг би тус хулганд бүгдийг ярьж амжихгүй ч гэсэн та нөгөө ямар ч үсэн аргагүй нэвтрүүлгийн 40 минут юм чинь тэр хооронд багтаж ярих гэдэг асуу. Ийм хүний өөрөнгөө гэдэг үг хэллээ шүү. Хүний өөрөнгөө ингэж асуудалд хандна ингэж гэдэг бол энэ хурлыг даргалж байгаа хүний хувьд амар юм биш. Би таны нэг бид нэг жоохон бичлэг үлдсэн байгаа л да. Тэр яг төсөв баталчих үеийн би таныг харж ирсэн баггүй. Би бүр яг анхааралтай үзчихсэн чинь та үгүй ингэж төсөв батлах юм бол алдагдaltaй төсөв батлах гад бай. Би ингэж төсөв батлахад оролцох нь энэ хурлыг удирдах нь ёс суртахууны асуудалтай байна гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд Мөнхбаатар дарга та өдөр дараагад гараа явцсан. Годоо яаж байгаа юм бол тэгээд яах нь гэдэг чинь яг ийм үйл явдлын дараагаар над шиг сониуч хүн бол ингээд дуустал нь үтсэн л дээ. А Мөнхбаатар дарга өдөрцөн хурал дээр бол гишүүд бол тэр бүх хүссэн юугаа батлуулаад авах шиг болно лээ. Энэ одоо хувь хүний зовлон уу юу вэ? Та одоо энэ хэсэг. Төсвийн тухай хуулийн 29.3, 29.3-5 төрийн эмнэлгийн тухай хууль, засаг захиргааны төлөвчийн нэгжийн тухай хууль 20-р зүйл заасан зөрчилтөө юм хууль бид баталж болох юм уу гэсэн асуулт үүсэж байна л да. Тэгээ энийг ер нь тэгээд шана удаж гүйцэн боловсруулахгүй бол миний хувьд бол хуулийн зөрчилтөө санал хураалтууд явуулах бол ёс зүйд хүнд байна. За тэгээд энэ дээр тайлбар өгөх сайн байна тогтох сөрөн дарга. Яах одоо тэгээ саяны тоо мануудыг бол засцсан юм байна. Гэхдээ байнгын хорон дээр тэрийг засах хэвээр. За тийм учраас энэ санал хураалтад бол би оролцох болцоогүй юм байна. 29.3 бол 3-3-аа бол янзлсан байж магадгүй. Гэхдээ энэ дээр ахад энэ шинэ залтууд дээр шаард ирсэн байл та. Тэр замуудыг бол ойлгосон. Мөнхбаатар дарга та хурл өдөрч. Би энэ хууль зөрчсөн санал хураалт явуулж байна. Томш сонирхолтой хэсэг байна. Гэхдээ нэг талаас энэ хувь хүний зовл. Яг нэг улсын хурлын дарга бол яг нэг конопоро 76 гишүүний л нэг. Өөрийн үзэл бодолтой байж болох боловч нам бүлэг одоо засаг төр ингээд нэгцэн энэ бодлого дээр заримдаа сөрөх үе бол тэр болгыг хурлын дарга чаддггүй. Хууль тогтоомжоо ингээд нийцүүлэл зохицуулаад цөөнхийн саналыг хүндгээл олонхийн саналаа шийдвэрлэж тачна гэдэг. Энэ асуудал дээр өнөхөр ёс зүйн асуудлын үед төсөв 23 оны төсөв алдагдлгүй ашигтай гарах нь гэдэг тодорхой байсан. Тэгэхээр алдагдлгүй төсөв батлах. Валютын аншиг бууруулах энэ цогц том бодлого өрийн асуудал ярьдсан тийм ээ. Өмнө би улс орон өрөнд баригдаад байна ингэж болохгүй. Төсвийн алдагдлыг чи өрөө. Энэ үрийг бууруулахын тулд татварын реформ хийя. Татварын реформын хийхэд бол нөөтийн реформыг хийя. Үндэсний үйлдвэрлэгчдэд дэмждэг нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдсэн үртгийн алан татварын татварын ачааллыг үйлдвэрлэгчдэд бууруулсан услах хөгждөг юм байна. Ажлын байр бий болгох юм байна. Ажлын байр бий бол ядуур буурна. Эдийн засаг сэргэн хүртээмжтэй эдийн засаг болно. А тэгэхгүй бол одоо ингээд импортоос экспорт руу халамжаас хөдөлмөрлөө гэсэн урайл дооцонг татварын бодлогоор төсвийн бодлогоор хэрэгжүүлж байна. Тэгэхээр энэ маань энэ төсвийн бодлогодоо бидний төвшүүлсэн саналыг авч хилцээгүү. Бас дээр нь одоо 100 мянган хүний санал нөөтийн татварын асуудал бидний шинэ систем гаргаад бас бидний шинжилгээ нэг нь л дээ. Энийг бас анхны саналыг авч хилцээгүү учраас миний хувьд 100% тэгтэл нөгөө мөнгө байхгүй гэдэг мөртлөө тэр хэрэгжүүлж байгаа зам барилга дөрөв ашиггүй хөрөнгө оруулалтуудыг хар. Ийм үед би 100% хурлыг өдөрт голцоог байна гэсэн агуулгаар тэр төсвийг батлаагүй. Гэхдээ би энэ төсөв эргэж тодтол хийгднэ гэж бодож байгаа тийм жаа. Тэр үед би энэ асуудлаар эргэж ярина гэж дотроо тооцоолсон учраас төсөв тодтол хийх нь гарцаахгүй. Яагаад гэвэл энэ нөөт импортын татвар 5%.
үндэсний үйлдвэрлэгч дүрстэлдэх чадваргүй асан усан болтой бидний уралдаж байгаа гэдэгт айтлах байна гэж яриад байдаг. Ийм сонин систем дээр бид эдийн засгийн реформ, татварын реформ нөхцөлдүүлж хийгээ. Тэгтээ энэ хэрэг нь бол бид нар өмнө банкны реформ, хөрөнгийн биржийн биржээр дамжуулж одоо хөрөнгийн зах зээлийг дэмжих бодлого, уулын хаан биржийн хууль, аялал жуулчлалын хувьд эдийн засгийн реформ маш олон хувьд бат зүр шимэн гарна гэдэг нь тодорхой байсан. Өнөөдөр үр шимэн гарч байна. Би бод тойрмтуудыг нь тусалж байна. Гэхдээ эн чи одоо яг сонгуулийн жилийн зовлон юм биш үү дээ бас. Та ч одоо 3 ч парламент суусан хүн. Тэгэхдээ яг сонгуулийн жилийн проблем нэгтлээсээ. А нөгөөдлөөс түүхэн толдохгүй түүхэн боломжгүй байгаа. Алт өсөн үн, нүүрсний үн, нүүрсний гаралт тиймээ 70 сая тонн төрсөн. Одоо өнөөдөр валютынос 5 тэрбум доллар төрлөө. Яг өнөөдрийн байдлаар энийг хадагаад валютын ханш 3547 төгрөг төржсэн бол одоо 5% ороод 3379 төгрөг. Анхудаа валютын ханш буурах үзэгдэл болж байна. Төлбөрийн тэнц ашигтай болохоор инфляц 7% боллоо. Гол шалтгаан тээвэр логистикийн зардал буурлаа, шатхууны зардал буурлаа, шатхууны үнэлгээ дээр одоо хямдрлаа. Энээс болоод инфляц тогтворж байна. Ийм тааламжтай эдийн засгийн нөхцөлийн үед үндэсний үйлдвэрлэлээ дэмжсэн бодлого хийж чадах юм бол экспортоо дэмжин, ингэх юм бол валютын ханш тогтвортой буураад байна. Зөвхөн уул уурхайгаас хамаарлаггүй эдийн засгийг бас босгоё. Ингээд ажлын байр бий болно. Энэ манд татварын реформ, төсвийн реформоор эхэлж хэрэгжих гэсэн юм гэсэн санаачлага маань нэрж байгаа. Энэ гэхдээ хэрэгжнэ гэж би итгэлтэй байгаа. Ягдгүй нийгмийн даатгалын шимтгэлийн дарамт, нөөтийн дарамт, үйлдвэрлэгчдэр бол очиход татварын бацаагч бол яст тавьчихдаг. А тэгэхээр импортын татвар бол бараг 50% хөнгөлтөй орж иж байна. 10% хаалга гэдэг юм уу та? Харин тий. Одоо ч тэгээд бас яг хоёулаа энэ асуудлыг зүгээр би дурдал орхичих гэж бодож байна. Гурлийн асуудал чинь нэлээн хурцтмал шинжтэй болоод эхэллээ шүү дээ, тийм ээ. Энэ бас анхаарал татсан сэдвүүдийн нэг байх аа. Би дахиад ер нь мах гурлын хүнсний хангамжаал 100% хэм тотоодос ангадаг болчих юм бол мах гурл үндсэн хүнсний бүтээгдэхүүн. Хүнсний ойлгуул гэдэг энийг л хэлнэ. Тийм. Энийг дэмжиж төх юм бол одоо бид хүнсний импортын олон тэрбум доллар хэмнэхэд идэгүү валютын ханш тогтворч ил үн ханш өсөхгүй байх нь ард нь чухал ба шүү дээ. Харин тийм. Энэ чинь үндсэн шалтгаан нь импорт валютын ханш өсөлт байгаа. Харин тийм. Тэгээд одоо шийдэгдэх баах гэж хэлж байгаа таны үгэнд найж чинь олон тодтголууд бас нэг таны хэлснээр тодорхойсноор үр ашиг багтаа олон төслүүдийг дуусгаж болох байхаа л гэж бодож байна. Ярианы ихэнд хэлсэн тэр нэг хоёр сонгуулийн жил гарлаа шүү гişүүдэ гэдэг үгэн дотор таны бас нэг сонин үг явж байгаа байхгүй юу? Сонгуулийн жил дотор гэчээд за энэ сонгууль дээр нөгөө AI буюу хиймэл оюун ухааны асуудал сонгуульд хэрэглэгдээд тэрийг буруугаар ашиглаад ингэж байна аа. Бид нар одоо энэ бэлэн үү гэдэг асуудлыг та тавьжээсэн. А өчигдөр өржигдөрхөн хэдхэн өнгийн өмнө болчих шиг боллоо. Сонгогчдын нэрийн жагсаалт энэ төргээ таны хэлсэн юмны мэдээл хийж ах шиг байна л да. Гэвч энэ юу н хэр бэлэн байна. Сонгуульд бид нар цоош нэр чанал өгөх гэж шттээ. Ер нь дэлхийн эдийн засгийн чуулгалт чуулга уулзалт Давосын уулзалтаас дэлхийн хамгийн том эрсдлүүдийн нэгэр одоо байгалийн гамшигаас гамшигын дараа 2 дугаарт энэ хиймэл оюун ухаан өчлөсөн. Хиймэл оюун ухаан бол хоёр үзүүртэй илт юм аа. Хоёр үзүүртэй хутга юм ба гэж. Сайнаар ашиглаж байгаа нь сайн байна. Сүргээр ашиглавал дэлхийн олон улсын сонгуульд, улс төрд, хүний амьдралд нийгмийн эдийн засгийн сүргээр нөлөөлж байгаа цөөн хүчээр дурдж болно. Тийм учраас одоо хүнийг дуулуулж болж байна. Яг адилхан таныг дуулуулдаад онсон байсан шүү дээ. Тийм намайг дуулуулж байгаа, өөр хэлээр яриулж байгаа. Тэр үтгийвэл өөр зөндөө юм хийлгэж яриулж болно. Хөдөлгөөн хийлгэж болно. А өөрөө бүр ингээд пост оруулаад зохиогоод бичээд хиймэл оюун ухаан ашиглаад хэдэн 100 мянган хүний өмнөөс пост бичээд тараагаад удирдах яаж болж байна. Энэ троллуудын чард би амьгийн албад гэж нэрлсэн. Амьгийн албатуудын чард хиймэл оюун ухаан ажиллаж яаж болж байна. За энэ оюун чимэг сэтгүүлч ийм юм сонирхдаг ийм уншд юм байна. Бүх таны стори одоо үзэж харж байгаа юмдыг харж хаад ийм дуртай юм ба шүү. Энэ рүү ийм юм явуулаад авах юм бол энэ хүн дуртай хүн. Энэ дотор нь ийм юм хачуулаад хийчих. Ингиж нөлөөлье. Энэ бол ингээд бүр хүнээс даваад хөччлөөс одоо хүн машиныг давна гэдэг хэцүү үсттэй. Мэдээж сэтгэлгээ зүн мэдрэмж олон юмараа одоогоор давжжих боловч хэмэл оюун ухаан компьютерийг хүн одоо ингийн үгээр хэлэх юм бол компьютерийг хүн гүйцгэж болж байна л доо. Гэхдээ ер нь маань бидний удирдах юм.
гаднаас үдэрч болж байна. Гадаадаас үдэрч болж байна. Дотоодоос ч үдэрч болж байна. Энэ бол одоо энэ үеийн, энэ нэрэн үеийн гэж хэлээ л да. Хамгийн аюултай эрсдлийн тоонд орж байна гэдгийг би онцлж байна. Тийм учраас энэ бэлэн үү гэж бодсон. Бид бэлэн шүү. Бэлэн шүү. Тэгэхээр нэр дэвшиж байгаа улсууд энд одоо тэр агуу их технологийн гүрнүүд ч бэлэн шүү. Америк, Япон, Герман хурлынээс айж болгоомжлж, хуульчилж байна. Тий. Тэгэхээр бид нар одоо тэр сонгуулийн нэрлэлсийн жагсаалт гэдэг та нэг хоёр гишүүний нэр хэлээд энэ ажил төрлөө хийгээч гэдээ ярьжсэн л та. Тэгээ сонгогчдын нэрлэлсийн жагсаалтын асуудал бол яригдчих шиг боллоо. Одоо бид нэрлэлсийн жагсаалтын дэд тороо гэж бодъё. Аха. Тэр дэд тороог одоо арчилсан нам буюу цөөнхийн гишүүнээрээ удирдуулж байгаа. Сонголт хяналт явахын тулд. Ягдгүй сонгуулийн дараа тэр айл дээр баахан хүн бүрдэгчж гин. Тэгээ сонгогчдын нэрлэлсийн жагсаалт бодлоонтой байгаа асуудал үе үеийн сонгуульд ярьж ирсэн. Энийг цөөхийн хяналтанд өчөөж хэрвээ тийм зөрчил байна уу хян шалгах өөртөө үз хар одоо хөвлөөд гарах хүн нэгж бүрээр нь үзэх аймаг сумаар нь хороо дүүргээр нь үзэх нь болцоог олгож энэ ажлын хэсэг байгуулж байгаа. Тэгээ сая тэнд мэдээлэл хийх шиг бол энэ сонгуулийн ерөнхий ороноос тийм ээ. Одоо ингээд жигдрээд сонгогчд өөрсдийнхөө нэрийг харах боломж байгаа юу? Би хаан нэрийн жагсаалтад багтсан бэ гэдгийг. За энэ шилжилт хөдөлгөөнийг дуусгаад сонгогчдын нэрийн жагсаалт аль бие ёсоор сонгуулийн ерхий орооны вебсайт дээр захимаар гарна. Энэ хүн болгоо өөрийгөө шалгаж болно. Манай хаяг дээр ямар хүн бүртгэлтэй өгнө гэдгийг шалгаж болно. Ингэж нээлттэй л тод болох. Энэ бол нөгөө хэвтэ хариуцлагын тогтолцоо гэж миний эдний яриад байгаа саяны нээлттэй сонсгол хэн шалгалтын ороо зэгцэр хөдлөн гэж яриад байгаа юм. Хэвтэ хариуцлага босоо хариуцлагын тогтолцоо ажиллахгүй байхад ард түмний хяналтын тогтолцоо хэвтэ хариуцлагын тогтолцоог бий болгож ижил энэ авилгалт хийх бол нүүрсний холгаа хөгжлийн банкын бүх асуудлыг ил тод болгож байгаа шүү дээ. Ингээд энийг сэтгүүлчдэд мэдээж гişүү тараа нь ярина ингээл сэтгүүл зүйд хөрнө нийгмийн сүлжээнд тарна энэ мань өөрөө айхгүй ч гэсэн ичдэг болгож ийж авилгалын үнцийг тасалж байгаа нь цаашдаа хууль шүүхэн байгууллагууд гэсэн хэн шалах нотх хоримтыг бүрдүүлэх судлах энэ ажлын эхлэл болж байгаа. Тийм энэ парламент чинь өөр нэг онцлог нь бол ёс зүй сахилгын сахилга хариуцлага үлээ. Тийм. Байнгын оротой болсон асуудал тийм ээ. Тэгэд одоо таа чин хамгийн удаа хугацаанд улсын хурлын дарга хийчихэж байгаа хүн шттэ. Ингээд хоёр парламентийн хооронд нь яхаар бол хамгийн гол ялгааг мэдэрч мэдчихэж байгаа хүн та да. Ямар вэ? Ийм байнгын ороо байгуулад ингээд эхлэхэр юу нь юу мэдрэгдчих вэ? Тэр би одоо 4 жил гаруй улсын хурлын дарга ажиллаж байна. Ерөөсө өнгөрсөн хаврын чуулганыг 2023 оны хаврын чуулганыг авилгалын эсрэг чуулган болгоно гэж зарлаад авилгалын эсрэг үндэсний хөтөлбөр төрийн албаагч ёс зүйн хууль эрүүгийн хуулийг чангатгаж авилгалын гэмтрэг дамагдуулах яллийн бодлогыг чангатгасан өршөөл өөрчлөлт үзүүлэх болсон олон өөрчлөлтүүдийг хийсэн. Тэгээ энэ дотор одоо энэ хуулийн хүрээнд одоо бидний хамгийн гол тавьж байгаа зорилт бол ерөөсө ахиж гарахгүй байх үнцгийг л бий болгох чиглэл гэж байгаа. Өөрөлд ард түмний мэд хэрхийг хангах замаар үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн дагуу энэ төрийн албаагч ёс зүй гэдэг чухал юм аа гэж үзсэн. Ямар ч бас төрийн албаагч ёс зүйн хуулийг баталсан. Ёс зүйн байнгын орон баталсан. Тэр өнөөдөр ямар ч авилгатай тэмцэх тэмцлүүд ингээд өмнө зарлж исэн эцсийн дүндээ хүмүүсийн ёс зүгээс амгаж байгаа. Одоо ингээд хян шалгалтын төр хороо байгуулдаг хэрвээ буруу юм хийсэн хүн гизэн юм цагт нээлттэй сонсголт дуудагдаж гэрч өхнө. Ерхийлэгч, ерхийсаа төхрүүлийн дарга, одоо засгийн газар, улсын хурлын гишүү хэн байснаас үл хамааран ингийн байна гэдэг одоо жишгийг тогтоосон. Энийх нь үндсэндээ ёс зүйн хуулийг баталсан. Ёс зүй бол кодексээр зохицуулдаг боловч Япон энтер шиг улсад зайлшгүй манайх шиг улсад хуульчлахгүй бол ерөөсөө ёс зүйн ялдралд орсон нийгэм. Хуучин ёс зүйн эргүүг хайцсан. Социализмын намын гишүүний ёс суртахуун ёс зүйн кодекс шинэ ёс зүйг бол арчил гэдэг нь юу дуртай байгааг хинэргээд ойлгоцсон. Энэ задрал бол эцин дүндээ энэ цэгцэрх хөдөлгөөн рүү ёс зүйн хувьд хүн ёсны хувьд өөр өөр хуулийг сахиулагч байж ич хууль хэрэгжих гэсэн болохоос биш 1000 хууль чангалаа тэр хууль хэрэгжихгүй. Тэр учраас энэ төрийн албаагчид эхлээд ёс зүйн үлгэрлэл манлайд зүйлд байх хэрэгтэй.
нийтээ одоо 4232 төрлийн байгууллага байд. Энэ 4232 байгууллага дээр ёс зүйн хороод байгуулж байгаа. Ёс зүйн хорооны дээр нь одоо ёс зүйн ерөнхий хороон төрийн албаны зөвлөл дээр тэгээ ёс зүйн сахилгын хариуцлагын байнгын хороон улсын хөл дээр ингэж хяналт тавьж ажилддаг юм цогц ёс зүйн систем бий болгохыг зорж байна. Ингээ ёс зүйн хорооны ёс зүйн ялва зөрчил сэтгүүл чинь ёс зүй гэж байна, хуульчин ёс зүй гэж байна, инженерийн ёс зүй гэж байна. Тусдаа бүр шинжлэх ухаан баггүй одоо Японд одоо бага ангид нь хувь хүний ёс зүй, дунд ангид нь бустай харьцах ёс зүй. Тэгээд ахлах ингээд дээд сургуульд бол мэрэгжлийн ёс зүй, сэтгүүлч ёс зүй, улс төрчийн ёс зүй, инженерийн ёс зүй гэж хүртэл тусдаа бүр юм шинжлэх ухаан болгочихсон. Тийм, та сая бол тэр чуулганыг энэ удаагийн хаврын чуулганыг нээсэн үгэн дээрээ бол за яг энэ гаднаас нь харахад энэ үйл явцыг ингээ харахад бужигнаа юм шиг, эмх замраагүй явдал юм шиг, боловч энэ том эрчим хүчийг бий болгоод ингээд цэгцрэх үйл явцын эхлэл юм а гэж хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ ёс зүй, ёсортхон энэ авилга гэмт албан тушаалын гэмтрэгтэй холбогдсон үед ялын чангатгаад ийм хороод байгуулад ингээд эхэлж эхлэл. А яг хажууд байгаа хүмүүстэндээ хариуцлага одоо юу гэдэмтэй хариуцлага ноогдуулаад эхэлж байгаа жишээг харахаар тэр үйл явц илүү түргэн явах хэрэгтэй. Энэ жишээг л хүмүүс бас их хүлээж авах шиг байна. Азоо яг таны санааг ойлгол. Одоо хүмүүс нэгж байгаа юм нь хариуцлага. Тий. За ил болгоод байна улсын хурл. Нөгөө шүх нөгөө хуулийн хариуцлага хаана байна гэж нэг хэлсэн. Тэгэхээр улсын хурл бол шүүхт нөлөөлж болтгоо үндсэн хуулиар хориотой улс төрийн байгууллага. А гэхдээ энэ айхгүй ч гэсэн ичлэг тогтолцоо бий болгосон төдийгүй хэрвээ нээлттэй сонсголуудаар хийсэн нотлох баримтуудыг шүүгч харгалзан үзэхгүй бол шүүхийн захилгын хоронд иргэд за улсын хурлын гишүүд хинч бай гомд гарах хэрэгтэй. Энэ нотлох баримтыг яллах талд ягаад авч үзсэнгүй вэ? Энэ нотлох баримтыг ягаад цагаатгах талд авч үзсэнгүй вэ гэж гомд гарч халах үндсийг бас шүүхийн шинжилгээ хуулиар хийсэн. Шүүхийн захилгын хороог байгуулсан. Энэ бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн бас нэг том реформ шүүх юм. Шүүхэд хинч нөлөөлөхгүй, шүүхэд итгэх итгэлийг бас алдагдуулчихгүй. Тийм учраас энэ систем бүхэлдээ явж байна. Одоо хүн болгоны буудаад алаад байдаг нөгөө диктатурын нийгэм мөн зарим гэж хүмүүс хадуулдаг л да биш учраас тийм ээ. Улсын хурлч гэсэн өөрөө шүүх байгуулга биш. Энэ сонсголууд яллах, нотлох аль нэг талыг баримтлах эсгүй харин гац уу мэдэх хэрхийг хангаж бүгдийг нэлт тодлогч байгаа. Ард түмний хяналт нэгч байгаа. Аа. Үүнийг холбогдох байгууллагууд хян шалгаад гим буруутай эсхийн тогтоогоод нотлох яллах цагаатх нотлох баримтаа гаргаж ирээл энэ нэг талд нь хийж байгаа. Гэхдээ цаашдаа энэ бол үнцгийн тогтооно. Одон гүшүүнтэй болгоцсомоо одоо бүрэл илүү олон сонсгол бүр илүү хяналт төр төмнөдтэй гэдэг чинь. Ард түмний нүд өөр хяналтын систем болсон. Гар утас болгон камер болсон. Энэ бүхэн маань өөрөө энэ цэгцэр хөлбөн гэж миний хэлээд байгаа. Одоо харахад ингэж бужигнсан эмх замбраагүй хариуцлах тооцохгүй нэг л одоо нэг болохгүй болсон байгаа юм гэсэн сэтгэл төрөж байгаа чинь физикийн хуулиар эмх замбраагүй молекулын хөдөлгөөнийг нэг урсгалд оруулвал цэгцэр хөлбөн энерги болж хөрнө гэж. Энийг энтропи буюу энийг би энтропи эмх замбраагүй хөдөлгөөнийг зинтропи эсрэг хөлбөн болохоор энэ цэгцэр хөлбөн энэ ингээд зах зээл арчлал өөрөө энийг ингэж өөрөө өөрийгөө цэгцлэх тэр ристейнинг стейт гэдэг юм. Манай багш Лари Даймондын ном над өгчсөн. Манай ус авилгалтаа гэдэг дээр тухай хэлээ гэсэн чинь энийг хин нэг хүн залруулна гэвэл диктатор болчихно. Харин өөрөө өөрөө цэгцэрх хөдөлгөөнийг өрнүүлэх хэрэгтэй. Энэ ард түмний хяналт. Төр түмнүүдний хяналт, ард түмний хяналт. Энэ энтропи одоо энэ эмх замбраагүй юм шиг хөдөлгөөн чинь дүндээ одоо өөрөө засах хөдөлгөөн болж, цэгцэрх хөдөлгөөн болж, төр цэгцэрнэ гэсэн үг. Ягаад тэгэхэр алдаагаа ойлгоцсон ард түмний тэрийг засах нь ойлгомжтой. Алдаага засцсан хүн цаашаа хөгжих нь ойлгомжтой. Улс орны хувьд харвал одоо бид болохгүй юма гэдэг нь төр зүсэж байгаа, улс төр зүсэж хүн бол гарчлаа шв. Үнхий юм бол ингэдэм байна. Таны ярианы дотор таасаа багш гэд яачлаа 8 жилийн өмнө юм шиг байна. Та Стэнфордд судалгаагаа хийгээд иргэд ярилцлага өгсөн, бас нэг ярилцлагаа чи би үзэж амжсан байхгүй. Тэгээд тэрэн дээр бол ерөөсө зөвлөлт харчлалын тухай л их ярьсан. А тэгээ зөвлөлт харчилчаа одоо яг энэ парламент дээр ирэхээр ард түмний засаглах эрх гэдэг рүү яваад байна гэж ойлгож болох уу? Аа маш зөв. Та нэг мэргэжлийн сэтгүүлчний үед бүх юмыг нарийн судалсан байна. Баярлалаа. Тэгэхээр ардчил гэдэг бол ард түмний засаглах эрх гэсэн үг юм билээ.
Демократус, демократи, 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 А парламент энийг хангах ёстой гэсэн ийм эрхэм зорилтыг төшүүлээд үүнээс бол ард түмнийг зөвлөддөг байх хэрэгтэй байна. Одоо мэдээллийн шуургаар, давлгаагаар, сошиал медиагаар сэтгэлийн хөдөлгөөнөөр хүмүүс яллах, нотлох, шүүмжлэх альсвэл эсэргүүцэх хандлагатай болсон. А тэгэхээр жинхэнэ ардчлалыг зөвлөлдөж тэнцвэртэй мэдээллээр үнэлээд бодит мэдээллийг гэж бод. А энэ хүн зөв юм уу, энэ буруу юм, энэ асуудал зөв юм уу, буруу юм уу гэдгийг үнэлж дүгнэлт зэгэндэг ийм ардчлалыг зөвлөх ардчлал гэж 2014 оноос эхлүүлээд энэ маань өөрөө бийлээд байгаа байхгүй юу? Тэр зэгцэр хөдөлгөөний хүнд цулсан гэж. Яг л тэр зөвлөлт харчлал эргээд аа нэг юм болохгүй байна шүү. Бүр 2015 онд анхны зөвлөлт санал суулга хийж хагаад ард түмэн яг ингээ ухаарад бодохоор зүгээр шуурганаар биш. Энийг юм болохгүй байна. Энийг систем засах хэрэгтэй байна. Ардын иншил хороо байгуулъя. Аль эсвэл одоо энэ авилгал энэ чи арай л хэтрэл хүмүүсийн баян хоосны ялгаа ихсээд байна. Энд нэг юм өчиршлтхан байна. Энийг засах залуу. Энэ ард түмний хүсэл эрмэлзлийг зөвлөлдөөд ирэхээр илүү нарийн ойлгоод энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг зөвлөлт гарчлаар ирсэн. Одоо энэ өөрчлөлт шинжилтийн бүх ажил энэс гээд ард түмний хүсэл эрмэлзээс үүдэлтэй учраас би зөв гэдэгт хэрэгцэхгүй байна. А энийх нь гарцсан орцсон орчлолын тэр парламентын орчлолын нийтлэг жишг дэлхийн сайн туршлага яваад үзсэн улсуудын сайн муу туршлагыг олж байгаа. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт энэ их зүүн шинжилэл энэ нээлттэй сонсгол энэ шүүхийн шинжил энэ бүх ажил явж байгаа. Энд нэг өдөр үргэлж авсан юм шиг сайхан болж байгаа. Зэгцэр хөдөлгөөн ингэ явж хахад энэ улам их чаав. Ягд бол ард түмний хөдөлгөө учраас ард түмний хүсэл эрмэлзлээс үүдэж байгаа зүйл тахарчлын хөдөлгөөн учраас энэ явсаар хагад сайн үйл төрүн гэдэг хэлэлцэ. За тийм. Би ч гэсэн ерөөсө эргэлзмээргүй байна л да. Тэгэхдээ нэг юм асуулт байна. Бас таны ярен дотор байжсэн байхгүй юу? Мон ерөөс Аазчууд ингэ байгаа юм л да. Ааз хүмүүсийн онцлог бол намд итгэхгүй байж болно. А төрдөө итгэдэг тэр философ бол монголчуудад илүү байдаг гэж яриад байгаа байхгүй юу? Гэтэл энэ их сонгуул одоо сая энэ сонсгол энэ олон илчлэлт гэж нэрлэв л да. Олон илчлэлт яваад ирэхээр нөгөө төрдөө итгэх итгэл чинь үгүй ер нь энд чинь тийм л хүмүүс байгаа юм шүү. Одоо бүр 126 боллоо энэ төргээд яриад унах тийм юм гарч ирж шүү. Маш чухал асуулт байна. Тэгэхээр барууны төрийн тухай ойлголт бол нэг өндөө өрүүл өлөө гэдэг тэр хуулийн хууль дээдлэх хэсгэж Монгол орилсан. Бас яг таны зарчмаар орчуулбал хуулийн засаглал тийм ээ. Ааз барууны хоёр ялгаатай юм байна гэдгийг одоо орчин хуульч том эрдэмтэд баталчлаа. Аазыг бол төр дээдлэх гэсэн үг аа. Төр бол хууль гэсэн үг. Хаанагч төр гэж үзчихээс хуучны бүх хятадын зөвхөн Монгол биш дорн дахны таван эрх мэдлийн үндсэн хууль төр дээдлэх ёс гэдэг бол хууль дээдлэх ёстой шууд толгой. Төр нь өөрөө хууль байгаа юм. Хаанч ба хинч ба тэр хуулийг чанга мөрддөг байсан юм билээ. Чингис хаан ч гэсэн. Тэгэхээр одоо зөвхөн зөвхөн хүүгээ цаасалдаг энэ чинь бол нөгөө хууль байхгүй юу? Энэ өөрийнхөө хүсэл зоригоор биш хуулиад авж байгаа. Аазын олон улс юм шиг. Тэгэхээр энэ төр дээдлэхээс хууль дээдлэхээс хоёр ялгаатай. А гэтэл одоо ингээд төрөө шүмжлээд байна гэж байна шүү дээ. Тэр энийг өөрөө өөригөө зөвсөр хөдөлгөөнөөр энийг засч төр өөрөө цэвэршгүй л нэгтээ төр нэр хүндээ амцсан бол энийг угаахаас өөр аргагүй. Зөвсөрхөөс өөр аргагүй. Бид яагаад гэвэл тэр одоо манайхч нэг ийм ирлийз холимог олчлоо л доо. Би нэг машин үзүүлдэг байсан. Одоо Аз Европын холимог социализм үеч тэр сүлдч тэр оо Америкийн ч юм болол Германы ч юм урлал Азийн гэсэн онцлог асар их алдсан. Ийм учраас энэ микс одоо холимог болсон энэ юм энэ зэгцэр хөдөлгөөнөөр нэгцгэлээд тэгээ төрийн дархлаа тогтоогоо цэвэр ариун болж байгаа энэ системийг зэгцэр хөдөлгөөн гэж. Тэгжээж төрдөө итгэ итгэл зэрэг нь шүүхэд итгэ итгэл зэрэг нь тэгжээж төр ард түмний холбоо бий болно. Итгэлцлийн тухай та бас ярьж ирсэн байл л дээ. Яруусын итгэлцэл алдагдсанаас болоод л бүх юм уруудтын байна гэд яриад байгаа байхгүй юу. Тэгэхээр түрүүн саяны миний асуусан асуулт бас л эргэл наад дээр чи ирчих гээд байна л да. Аа сонгуулийн тухай дахиад энэ одоо 126 хүн
гарна гэхлээр хин хин бэ гэдгийг ялгаж шүүх зөвхөн одоо хин хаана дэвшиж байгаа бол гэдгийг хараад өнгөрөхгүй ялгаж шүүх асуудал их онцгой чухал болж байна. За энэ хуулиар чинь нөгөө энэ шал өөр бид нэр мөрийн хөтөлбөр харах хэрэгтэй болж байна. Тийм болцоо ер нь яг та одоо яг эхлэл үе жоохон хэцүү ах ах гэж хэлэх үү эсвэл ерөөсөө тийм болцоо байгаа бид нар бүх юм их шүүгээд хөсвөл сонгогч өөрөө тийм болцоо байгаа юм. Бага. Ер нь энэ зэгцрэх хөдөлгөөн бол мэдээж би нэг өдөр үргэлж авсан юм шиг сайхан болчихгүй. Гэтэ орчилсан энэ процесс улам үргэлжлээд одоо төр төх итгэлцэл сэргээд сайн сайхан болох хөдөлгөөн зэгцрэх хөдөлгөөнийг л үргэлжлүүлж байгаа. Энэ бол авилгатай тэмцэл юм. Энэ бол албан тушаалын гэмт хэрэгтэй тэмцэх тэмцэл юм. Ингээ муу юмыг дараа цөөдрөө дараад ирэхээр хөвжл бий болно. Яг ийм зарчмыг л дараагийн 126-д эхнээс нь зөв суулгаж ажилуулах энэ механизмыг одоо бид улсын хурлын тухайд дэгийн тухай хуулиар ийнэ. Гэхдээ энэ мэдээж хүнээс хамаарна. Гэхдээ хүнээс хамаардаг юм байна. Одоо бид тогтолцоо болохгүй гэж бүх юм руу чигсээр гад хүний хүчин зүйлийг орхитуулж болохгүй. Тэгэхээр хүнээ зөв сонгох нь бол эрцист ард түмний сонголтын ард иргэдийн сонголтын мөргөн ухаан шийдэх асуудал. Гэхдээ энэ олон олонлог дотор шүү дээ. Зөвөрцөн ирэх хийсэн ч гэсэн өнгөлөөд явах систем бол бүрдэж чадна гэж бодчих. Мэдээж ихэн үедээ таны хэлдгээр юм систем жигдэрхийн тулд эхэндээ маш ясагтай хурдлах гацдаг шүү дээ. Эхэндээ төлхөржиж маниулжиж хөдөлдөг шүү дээ. Тэр машин байхгүй зорчин үеийн хиймэл оюун ухаан бүхнийг өдөрдөө явж. Тэр өөрөж хөдлөгдөхгүйгээр энэ систем зөв ажиллаж чадна гэдэг дээр хэлчихэж болохгүй. За одоо хоёулаа би түрүүн таны эдийн засгийн реформын асуудал дээр нэг эргээд яриа цөөхөн төсөө яриа гэсэн. За ерөөсөө энэ их хурлын гол асуудлууд бол Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах, төгжлөлийг бууруулах гэлэн гэсэн. Маш их яралтайгаар Улаанбаатар хотын одоо хууль эрх зүйн орчинд нэг олон хуулийг бол баталсан. Би Нямбаатар дарагтай бол ярилцсанд орж исэн. 30 хэдэн хуйлаа батруулж амжлаа гэж ярьдсан. Үнэхээр одоо энэ Улаанбаатар хотыг яхад бол их хурл үнэхээр бол боломжийн тавьж байгаа шиг байна. Явах явахгүй энэ хуйлууд нь явах явахгүй тухайн асуудал тусдаа. Таны өөрийн дүгнэлт ямар байна? Тэр нь улсын хурлын зүгээс ковидын үед ч тэр одооч тэр нийслэлээс болон засгийн газраас өргөн барьсан бүхэл хуйлуудыг одоо боломжийн ирээн цайжруулан баталж эрхцүү орчныг бүрдүүлж гисэн. Одоо хэрэг зүг хэрэгжүүлэх нь чухал. Гэхдээ 30 жилийн зарим алдаа захварлыг нэг өдөр засчих болцоо. 30 жил бол маш олон амжилттай байсан. Бид бүгд хар бараан байсан гэж юусэн ярьдаг. Арчлал, эрхчлөө маш олон чиглэлээр амжилттай байсан. Гэхдээ алдаанууд их байгаа. Тэнийг л залруулъя гэж байгаа. Жишээлбэл Улаанбаатар хотыг л хот гэд бүх аймгийн төвд хот байсныг одоо бол хот гэж нэрлэхгүй сум гэж яваад байгаа. Хамгийн том бол хүн болгон хот болч тэнцэнэ сайхан амьдрах болцоо бүрдүүлэх ёстой шүү дээ. 10 ихэр хот, дархан эрдэнэ хот. Дархан сум, эрдэнэ сум гэж яриад байна. Шо хот төлөвлөлт байх ёстой, хүн сайхан амьдрах нөхцөл бүрдэх ёстой, сургууль соёл, цэцэрлэг эмнэлгийн сайхан байх ёстой. Энийг үндсэн хуулиар хийж гисэн бид 19 онд зүйл. Ингээ засаг захиргааны нутгийн дэвсийн нэгж ирэхтэй хот байх хэрэгцээ үндсэн үүдүүлж гисэн. Одоо эдний бүгдийн хот болох хэрэгтэй. Нийслэл хотыг ч гисэн энэ дүүргүүдийн хот болох үндсэн үүдсэн. Нийслэл хотоос бүрд. Дүүрг дүүргээс үрж болно. Дүүргийн нутгийн дэвсэр дээр хот байж болно. Дүүрг бол нутгийн дэвсэр байхгүй. Одоо та Америкт байсан каунти дотор Вашингтон, Виржиния одоо ингээл зөндөө хотууд зэрэгцээл орчих жоо. Тэгэхээр ингээдж төвлөрөл саарна. Зөвхөн Улаанбаатарын төвд бүх өндөр байшингууд байгаад байдаг биш. Одоо шилбэл одоо бус тогтсод 5 давхраас тийш байшин барьдаг шүү дээ. Давхарлах тусмал төгжрөл бий болно шүү дээ тийм үү? Харин гамбар мэт дилдэх хэрэгтэй байна. Хот хийж аа хотын цахад тэгвэл ингэ шоолгоод дахар шин төгжрөл ахас орно. Ийм 500 мянгаар төлөвлөсөн хотод энэс ахуулаад энэ стандартын хувьд энэ үзэлцгийг хандлагын хувьд өөрчлөх олон зүйлийг бид зас залруулахыг шаардаж байгаа. Ингээ аймгийн төвд хот болно. Дагуулах хотууд бий болно. Ингээд хотын төвлөрд үзэл болсон. Ямар ч үсэн бол хууль эрх зүйн хувьд нь бол үнэхэрийн боломжтой. Одоо ганцхан хэрэгжүүлэх асуудал дээр л үлдээд байна. Өөр одоо шүү дээ аймаг орнуудын бүх төсвийг хамж аваад Улаанбаатараас эргүүлээ тоолдог байсан сангийн хамт төсөв. Одоо бол орон төт орлого олох хэрэг нөхс. Одоо өндсөн хувьд бид тийм санаа хийж гэсэн нэмэлт өөрчлөлтөөр. Чимдгаа тэр корпорат боди гэдэг үе зохицуур гэдээ буруу орчуулсан юм гэж өндсөн хуулийн 58-1 заалт бий. Тэр нь өөр өөр орлого олох нэг газар өмч хөрөнгөө мэддэг тэгээ тэрүүгээр орнотгоо хөгжүүлдэг энэ эрх мэдлийг хөхгүй бол бүгдийн төлөвлөлөд буцааж хуваарлдаг социалист төсвийн энэ хуваартайгаа өөрчлөгдөж байгаа юм. Төсөв эрх бором. Мөнгөл төсөв өөрөө аймаг сум бүрдүүлдэг болоод ирэх юм бол тэнцэн хүмүүс сайхан амьдардаг.
эдийн засгийн бизнесийн төлөө өрсөлддөг, хотууч гэсэн ингэж өрсөлддөг ийм л нэг зүйл юм л тоо. Би одоо ингэж боловсролын багц хуулийн асуудлаар одоо тэтгэр гэл ингэж олон юмыг асуумаар байл да. Нэвтрүүлгийн маань цаг бага болохоор бидэнд бас нэгэнт одоо 4 жилийн сонгууль их хурл удирцсан үнэ дахиад ярих боломж олдно ах гэж бодож байна. Би нэг ганцхан асуултыг танаас би асуух гэсэн. Энэ боловсролын багц хууль дээр бол тэр ихтэй сургуулиуд бол одоо та өөрөө Стэнфорд сурч гэсэн үн тий. Судалгааны их сургуулиуд байна гэд энэ тэгтээ нэг жоохон дутуу явцсан уу юу? Тань тэг санагдчихэж байна уу? Надад бол нэг тэгчүү гэж бодогдсон. Тэр нь манай академик боловсрол дэлхийн түвшинд хүрээг байна. Тэрлүү тэмүүлж байна. А тийм болохын тулд research institute буюу одоо судалгааны их сургуулиуд болох хэвээр. Энэ чиглэлээр Монгол улсын их сургууль бол том алхам хийж чадсан. Одоо Монгол улсын их сургууль бол судалгааны их сургууль болох асуудлыг таврын чулуунаар хэрэгжүүлж шийдвэрлэхээр төлөвлөж байна. Ингээ хараасаа олон дагуултаа. Тэгээд судалгаа бол нэг жижиг зах зээл дээр жижиг хүний нөөцтэй элит одоо эрдэмтдийн нэгэн давхрахтай энэ цаг үед шинжлэх ухааныг ашиглах байх үед судалгааг нэгтгэж амьдрал бизнестэй холбох хэрэгтэй юм. Энийг трифл гурвалсан холбоо дөрвөлсөн занглаа хайлигс гэж нэрлэдэг. Нөгөө хувийн хөвшил тэд нар ч ицээд ажилдаа авах шүү дээ. Тэднээс хүмүүс билдэж гэж байна. Нэмч өгч байж хинч бай. Тэгээд хувийн хөвшилд худалдаа ажилтны техникмент гэх юмчлээ. Тэгээд эрдэмтэн багш нар төр сургууль профессорууд. Энэ дөрвийн нэгдэлтэнд л одоо research institute болох юмс тавьдаг. За эхлээд нэг ихлүүл бас би юунаас жишээ аваад явах байхаа. Одоо би нэвтрүүлгийн хаан төгсгөлийн өмнөх асуултыг тавих гэдэг нь л да. Болсон бүтсэн юм а ярих бол уг нь амархан тийм ээ. Би танаас нэг л асуудлыг за нэжгээд өгч болно шүү. Нэг буюу нэжгээд ч юм уу нэг ямар нэг шалтгаанаар шийдэж чадсангүй дэ гэж та хэлвэл одоо яг юу гэж хэлэх вэ? Мэдээж маш том зорилтууд тавьсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бүрэн амжилт чадсангүй дээ. Аха. Тэр дотор нэгжгээд асуудал амарна. За. За үндэсний байлгын сангийн хуулийг бол одоо энэ удаа амжилтч байгаа гэхэд хот тосгоны эрх зүйн байдлын тухай бол хотын төвлөрлийг саруулах хамгийн чухал хууль. За дараа нь дээр нь энэ татврын реформ байна. Энэ сангуудын реформ байна. Аха. Тэгээ энэ асуудлуудыг шийдвэрлэх үндэсний үйлдвэрлэл дэмжиж ажилгүй ядуур буруудын цогц платформ байна. Аврын чулуунаар одоо малчтын маань энэ нүдлийн соёл иргэншил уламжлалт мал аж ахуйгаа шинжлэх хөгжүүлэх энэ ганцуд бичээр залуу малчтын халаагад олон асуудлыг шийдэх зөвс шийдэл болох малчтын холбооны тухай эрх зүйн байдлын тухай хууль бас хэлсэн. Энэ хэд бол одоо дуусах хэвээр ажил. Өөрөлдвөл би эрх зүйн шинжилгээ шатсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт засаглалын шинжил улс төрийн намын шинжилэл хуулийн шинжилгээд олон шинжилэл 10 хуулийн шинжилгээ байна. Хоёрдугаар эдийн засгийн шинжилэл хийж чадсан. Одоо төсөв хөрөнгөний бирж, банкны реформ гэх мэт олон жишээ дурдж байна. Эний үр дүн гарсан. Гэхдээ татварын реформ, төсвийн реформыг төвлөрлөлийг сарвсан шин чишг нээцүүлэх асуудал дуусах байна. Үндсэн хуулийн өөрчлөлт. Хүний хөгжлийн реформд боловсролын хууль, эрүүл мэндийн хууль, нийгмийн даатгалын хууль, төлөө хөлгөө тань яаж байгаа энэ олон бас. Гэхдээ эдгэн сунд бод хэрэгжих асуудлыг бүрэн дуусгах чадаагүй байна. Одоо дундаа л ороо явж байгаа олон юмуудыг нэг төгсгөлийн үцэх ёстой олон ажлууд бий. Тэгэхээр нижгээд биш. Одоо хошгоод гэдэг юм бол За, за тэгвэл нэг нижгээд ихлээр нэг 10 гараад явчих хатаа сонсогдож магадгүй. Гэхдээ ярих асуудлууд дахиад арай тодруулах зөндөө олон асуулт үлдлээ. Энэ би их л олон асуулт бэлдсэн юм байна. Гэхдээ дахиад бидэнд ярилцах боломж олдно ах гэж бодож байна. Юуны өмнө тэгээд би энэ удаагийнхаа ярилцлагыг 12 жилийн өмнө хийжсэн ярилцлагынхаа төгсгөлөөр танаас асууя гэж бодоод тахгүй. Яг энэ тайзан дээр бидээр ярилцчихсэн тэгэхэд та гадаад хэргийн сайд үсэн. Тэгээд тэгэхэд бас яг дараагийн сонгуул 12 жилийн өмнө ихлэр чинь гадаадд амьдарч байгаа монголчууд оролцох гэжсэн байхгүй юу? Тэр та гадаад хэрэгэн сайдын хувьд бол одоо ингэж бүрдгүүлээд ингэж өгнөө гэдэг тэр бас л анхны нэг ажлуудын нэг өсөн. Энэ удаад тэр нөхцөл хэр бүрдэж чадсан бай зөвхөн биеэр очих ёстой гэж ингэдэг тийм асуудлууд тэр өнөөдөр ер нь яаж шийдэгдсэн бол. Тэгээ сонгуулийн ерхий ороо
намуудын сандыг гадаад дугаарын сандыг авах журмыг босруулаад батлуулаад ажиллаж байна. Яг одоо төрийн байгуулалтын байнгороогоор хилцэж байна. Тэрний төсөв зардлыг бол өнгөрсөн 7 оны байнгороогоор хилцэж шийдвэрлсэн. Төрийн байгуулалтын байнгороогоор аль болох олон иргэдийнхээ сандыг авахын тулд төрийн байгуулалтын байнгын юу сонгуулийн ерхээр төрийн байгуулалтын байнгороо тамтарсан одоо зарлан сурчлахаас ахуулаад орцуулах болцоог нээх гэж байгаа чинь. Энэ сонгуулиор таньч дижитал захимаар санд өгдөг системийг нэвтрүүлэх гэсэн боловч энэ удаа аюулгүй байдлын үүд үндсэндээ чадсангүй. Бас л нөгөө эрсдэлтэй асуудал. Хиймэл оюун ухаан эрсдэл гадаад дотоод нөлөө дэлхийн нийтийн нөхцөл байдал. За за би сонгуулийн өмнөхөн бас тантай нэг ярилцч болох байхаа гэж бодож байна. Ягаад гэвэл сонгогчдод тандсан яриа ягаад гэвэл сонгогчдоос маш чухал юм хариуцлага шаардах ёстой гэж бодож байгаа учраас тэгээ тэр батал хоёлаа энэ удаагийнхаа ярилцлагыг түр завсарлаа. Баярлалаа. За баярлалаа. Хаврын чуулган амжилттай эхэлсэн. Одоо эхлүүлсэн ажлуудаа дуусгах нь энэ хаврын чуулганы эрхэм зорилт болно. За баярлалаа. За баярлалаа. Цаг үеийн үзэл бодлыг нэвтрүүлэг үүгээр өндөрлж байна. Анхаарал үзүү үзэгч та бүхэнд баярлалаа. Баярлалаа.